Тэр яг юун зарцуулах гэж байгаа болоо энийг бас тодорхой хэлж өгөөч. За мөн бас яг хэзээ яаж иргэн төлөлтийн яаж хийх гэж байгаа. Энэ дөр тодорхой хариулт өгөөч гэсэн асуулт байна. Яг үүнтэй холбогдоод ярихад бидний жирэг дунд үйлдвэрийн төс дэмжээ гэдээ яриад байгаа. Энэ дөр өнгөрсөн жил тодорхой бонд гаргасан. А түүний хэрэгжилтийн яг хэр зэрэг хэрэгжилттэй байгаа бол 300 тэрбум бонд гаргаад Тэр бүгдээр одоо зээл болоод үйлдвэрлэгч нартай очисноо очиагүй юу? Тэрнээс үлдсэн барьсан байх юм болов тэр талаас мэдээлэл өгөөч. За одоо зээлийн батлан даалтын тухай хууль баталж байгаа. Яг энэтэй холбогдоод нөгөө талаас энэ 2012 оны өрхийн үйлдвэрлэлийг дэмжих, жиргэ дунд үйлдвэрлэлийг дэмжих хичээл болгоо засгийн газар зарласан байгаа. Энэтэй холбогдуулж яг энэ чиглэлээр энэ бондуудаас зарцуулах уу, зарцуулахгүй юу? Энд дээр ямар бодлого төлөвлөж байгаа юм болоо? Энэ талаар бас хариулж өгөөч. За хариул, ханк хариулсаад. За, ямцгт гүшүүний асуултанд хариулъя. Зүгээр 300 тэрбум доллар гэж ярьсан уу сая ямцгтоо? Төгрөгөө. А тий 300 тэрбум төгрөгний бонд бол яг нөгөө 12 оны төсөв хэлцэхэд бид нар төсвийн алдагдлыг нөхөх зорилтоогоор төсвийн алдагдлыг нөхөхөд 300 тэрбум төгрөгний бонд гаргана гэж ярьсан. Тэр дагуугаа эрхээ нээл гэж авч байгаа. А ер нь бол төсвийн алдагдлыг нөхөх зорилтаар л одоо энийг ашиглана гэж ингэж ойлгож байна. За өнгөрсөн жил бол 286.3 тэрбум төгрөгийн их үсрийг гаргаж бондыг арилжаалж нөгөө ноос ноолурын үйлдвэрлэлийг ноос бэлтгэгч гишүүн малчтад мөнгөөр оруулах арга хэмжээнд зарцуулсан. За 10 тэрбум төгрөгийн нь бол одоогоор яг зарцуулагдаагүй байгаа. Тэр нь бол яг үгээр малчит нөгөө нэг материалаа бүрдүүлж өгөөгүй учраас урамшуул авах тэр нөхцөл нь бүтээгүй байгаа гэдэг ийм тооцоотой байгаа. За